Орон тэрэг үзэгчдээ цагийн урд мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн дугаар эхэлж байна. Өнөөдөр 14 цагт Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэдээснээр коронавирусын халдвар авсан 893 хүн бүртгэгдэж 26 хүн нас ороод байна. Монгол улсад коронавирусын халдвараа бүртгэгдээгүй ч гэсэн 3 дугаар сарын 2-ны өдрийн хүртэл төрийн өмчийн хэлбэр харгалзахгүй бүх сургууль цэцэрлэгийн үйл ажиллагааг зогсоох шийдвэрийг улсын онцгой комиссаас гаргалаа. Улсын хурлын гишүүн Номтой хоёрын бүрэн эрхийг төдөлзүүлэх эсэх асуудад парламентын анхаарал байгаа. Ерөнхий сайд хөрөлцөх аймаг нийслэлийн төсвийн ерөнхийлөгчийн захирагч нартай үр дүнгийн гэрээ байгууллаа. Гарааргаар алталбарлаж байгаа 1000 гаруй бичил уурхай эрхлэгчид байгаа. За тэд хууль бусаар мөнгө ус хэрэглэж байгааг цагдаагийнхан хэлсэн байна. Үзэгчид та бүхэн эдгээр болон бусад мэдээний дэлгэрэнгүй өнөөдрийн цагийн урт мэдээллийн хөтөлбөрөөс хүлээн авч үзээрэй. Коронавирусын халдварын эрсдлээс сэргийлээд ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгийн үйл ажиллагааг өмчийн хэлбэрээс нь үл хамааран эрт даваа гарагаас эхлээд 3 дугаар сарын 2-ны өдөр хүртэл төр хугацаагаар хаахаар болж байгаа. За энэ шийдвэрийг өнөөдөр улсын онцгой комисс гаргалаа. Монголд одоогоор коронавирус бүртгэгдээгүй. Гэхдээ бүгд найрамдах хятад ард улсад халдвар авсан хүний тоо нэмэгдэж байгаа учраас эрсдэл өндөр байгааг эрүүл мэндийн сайд хэлж байна. Эрүүл мэнд амь насны эрсдэл үүсэх ийм нөхцөл байдал бол хаалга тогссон. Бүх нөхцөл байдал үүнийг хийж байгаа учраас бид нэр сургууль цэцэрлэгийн үйл ажиллагааг одоо сар шинийн баярыг дуустал өөрөөр хэлэх юм бол 3 дугаар сарын 2-ны хүртэл хаах маш тодорхой хаах ийм одоо нөхцөл байдлыг бол бид нар олон үндэслүүдээр тулгуурлаж санал оруулж байна. Боловсрол соёл шинжилгээ ухаан спортын сайд Яв Баатар билэгт ерөнхий боловсролын сургууль эмнэлгийн үйл ажиллагааг өмчийн хэлбэр харгалзахгүйгээр 2020 оны 3 дугаар сарын 2-ны өдрийг хүртэл төр хаах. Цагийн сайд Хүрд шинэ коронавирусын халдвараас урьдчилан сэргийлэх эмнэлгийн тусламж үйлчилгээний бэлэн байдлыг хангах шаардлагадах санхүүжилтийг шуурхай шийдвэрлэх. Зам тээврийн хөгжлийн сайд улсын онцгой комиссийн гишүүн БНК Монголд эрүүл мэндийн яам мэргэжлийн хяналтын ерөнхий газраас гаргасан зөвлөмжийн дагуу нийтийн тээврийн хэрэгслийн эрүүл ахуй халдвар судлалын нөхцөлийг сайжруулж хамтран ажиллах. Аймаг нийслэлийн засаг дарга нар улсын онцгой комиссийн дарга нар олон нийтийг хамарсан төрөл бүрийн арга хэмжээг зохион байгуулахыг түр хугацаагаар хязгаарлах. Тэгэхээр энэ бүх шатны аймаг нийслэлийн засаг дарга нарт үүрэг болгож байна. Сурагчдын хичээлийг дасалтуулахгүй тулд хичээлийг захимаар болон радио телевизээр орох юм байна. Одоогоор коронавирусыг эмчлэх эмчилгээ дэлхийд дахинд байхгүй. Манай хоёр хөршөөд өвчлөл гарсан учраас иргэдэд эрсдлээс урьдчилан сэргийлэх мэдээллийг гар утсанд нь мессежээр хүргэх санал гарлаа. Мөн одоогоор манай улсын эмнэлгийн амбулаторийн үзэлгийн 10%-ийг томуу төст өвчин эзэлж байгаа нь өндөр тоо. Хэрвээ эрсдэл үүслэ гэхэд эм тарианы нөөц хангалттай байх ёстой. Үүнд шаардлагатай 5.3 тэрбум төгрөгийг шийдвэрлэж өгөх хүсэлтийг эрүүл мэндийн яамнаас гаргалаа. Асуудлыг засгийн газрын хуралдаанаар шийдвэрлэнэ. 2020 оны 1-р сарын 3-ны өдөр анхны тохиолдолд бүртгэгдэж одоогийн байдлаар 9 улсад илрээд байгаа. Нийтдээ 893 хүн халдварлагдаж 26 хүн нас ороод байгаа коронавирусын халдвараас бас урьдчилан сэргийлэхийн тулд одоо эцэг эхчүүд мань бага насны хүүхдүүдээ онцгийн шаардлагууд тохиолдолд олон нийтийн газраар авч явахгүй байх. За мөн дархлаагаа сайтар дэмжих, гараа бас сайтар угаахыг бас Дэлхийн эрүүл мэндийн байгууллага болон одоо мөн мэргэжлийн байгууллагуудаас зөвлөж байгаа. Хэрэг мэнд үзэгчдээ би Монголын үндэсний олон нийтийн телевизийн нэвтрүүлэгч Ичээ Хорлоо. Би ээж хүн. Коронавирусын халдвараас үр хөвгтэй болон өөрсдийгөө урдчлан сэргийлэхийн тулд яг одооноос эхлээд үзэгчид та бүхнийг маск зүүхийг бас уриалж байна. Тийм болохоор би дараагийнхаа хоёр мэдээг бас маск зүүгээ та бүхэн танилцуулъя. Коронавирусын халдвар манай улсад албан ёсоор бүртгэгдээгүй байгаа. За гэхдээ болгоомжлох шаардлага байгаа. Одоогоор халдвар төвчин судлалын үндэсний төвд бүгд найрамдах хятад ард улсын нэг иргэнийг халдвартай байж болзошгүй гэж үзээд тусгаарласан байна. За шинжилгээний хариу эцэслэн гараагүй ч гэсэн шаардлагатай нөхцөл бэлэн байдлаа хангаж ажиллах чиглэлийг эрүүл мэндийн яам өгсөн байна. Өчигдөр буюу энэ сарын 23-нд Бээжин Улаанбаатар чиглэлийн галт тэргээр халдварын голомтоос ирсэн
23 настай эмэгтэй зорчигчийг халдвар төвчин судлалын үндэсний төвд тусгаарласан. Шинжилгээний хариу албан ёсоор эцэслэж гараагүй байгааг эрүүл мэндийн яамнаас мэдээллээ. Коронавирусын халдварын асуудлаар Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын олон улсын эрүүл мэндийн дүрмийн шуурхай хороо хуралдаж, олон улсын түвшинд нийгмийн эрүүл мэндийн ноцтой байдал бүрдэх нөхцөл үүсээгүй гэж дүгнэлсэн байна. Монгол улсад оруулж ирэхгүй бах энэ арга хэмжээгээ авж байна. За өчигдөр бас дурж исэн дараагийн зүйл бол болцсохгүй эрсдэлд бэлэн бах. Онцлох болон эмчлэх чадвараа одоо байнга шалгаж мөн хурдан тусгаарлах энэ менежмент дээр ажиллах одоо энэ чиглэлүүдээр бол ажиллаж байна. За Дэлхийн эрүүл мэндийн байгууллага энэ вирусын халдвар нийт хүн амын эрүүл мэндэд ноцтой нөлөөлөх төвшөнд хүрээгүй гэж дүгнэж байгаа. Бид улс орнуудад эмчилгээ онцлогооны талаарх заавар зөвлөмж өгч байна. Коронавирусын асуудлаар 10 хоногийн дараа дахин хуралдахаар төлөвлөсөн. Коронавирус эдгэрдэг өвчин энэ өвчний онцлогоор гарсан гэхдээ тусгайлсан эмчилгээ гараагүй байна. Харин вирусын халдварыг дархлаагаа сайжруулснаар даван туулж байгаа олон тохиолдол гарчээ. Эмнэлэгт нөгөө шинж тэмдгээ мэдэхгүй байжгаад оройтож хандсан ийм хүмүүс бол одоо нас барах магадлал өндөр байгаа учраас манай иргэд маань эмнэлэгт одоо эртхэн хандах юм бол хүндрэх одоо ийм нөхцөл бас бага бүрднэ. Халдварын голомт Ухаан хотод хөл хорой тогтоосон. Тус хотод манай улсын 200 гаруй оюутан суралцаж байна. Тэдэнд зөвлөгөө мэдээлэл өгөх тал дээр анхаарч ажиллаж байна. За мэргэжлийн хяналтын байгууллагаас хэлийн бомтуудад хяналтыг чангатан бас ажиллаж байгаа. За шинэ төрлийн коронавирусын өрчлөл нэмэгдээд мэдээлэл нь бас тогтмол шинжлэгдэж байгаа юм байна. За үүнтэй холбогдуулаад мэргэжлийн хяналтын ерөнхий газраас аймгийн нийслэлийн эрүүл мэндийн байгууллагын албан тушаалтнуудыг хамруулан сургалт зөвлөгөө мэдээллийг өгсөн байна. Голомттой бүсээс манай улсад 1-р сарын 7-ны өдрөөс 23-ны хооронд 75 агаарын хөлгийн 10,282 зорчигчоос эрүүл мэндийн тодорхойлолт хурааж тандалт судалгаа хийсэн байна. Үүнээс зөвлөгөө өгч хэл нэвтрүүлсэн 97, тусгаарлсан 23, мэргэжлийн байгууллагууд шилжүүлсэн 4 тохиолдол байна. Мэргэжлийн хяналтын газраас бүгд найрамдагтад ардуулстай хилэлдэг 13 бомбд, буян тухай бомбдод хяналтыг чангатан голомттой бүс нутгаас ирсэн зорчигчдоос эрүүл мэндийн асуумж авах, биеийн халууны хэмжих, бомбтуудад төр тусгаарлах өрөөний бэлэн байдлыг хангажээ. Авто замын бомбд, төмөр зам, агаарын бомбтууд дээр бол хяналт шалгалт бол тогтмол хийгдэж байна. Үүний үр дүн тодорхой тохиолдлуудыг бид халуунтай ирсэн гэсэн тухайн зорчигчдыг илрүүлж, тусгаарлах арга хэмжээ авч, шинжилгээнд хамруулад хэлийн мэргэжлийн хяналтын илрүүлэлтээр илэрж байгаа. Хил дээр ажилладаг бусад байгууллагууд 11 авиа компанид урьдчилан сэргийлэх зөвлөмж хүргүүлж сургалт зохион байгуулж байна. Хэлийн мэргэжлийн хяналтын алба бүгд найрамдагтад ардуулсаас ирсэн 19 иргэнтэй автобусанд хяналт хийж, Шилийн гол аймгаас ирсэн 2 с жигтэй өвчтнийг тусгаарлан нутаг буцаажээ. Хонконгийн чиглэлийн онгоцоор бас нэг тохиолдол гарсан. За энэ нь болохоор тухайн хүүхэд бол бас хоолой нөвдсөн ийм нөхцөл байдал тогтолцсон учраас хөсөөтийн эмчнэр үзлэг хийгээд бас зөвлөмж өгөөд буцаасан тохиолдол гарсан. Өвчлөлийн голомтын бүс нутгаас дээрх халдвар дамжин орж ирэх эрсдэл хэвээр байгаа тул амны хаалт гараа тогтмол угааж байхыг эрүүл мэндийн байгууллагуудаас зөвлөж байна. Монголчуудын хамгийн их зорчдог бүгд найрамдагтад ардуулсан Манжуур хотод коронавирусын тохиолдлоос бүртгэгдсэн тул дорн дэмгээр дамжаад Манжуур явах зорчих хөдөлгөөнийг бас түр хугацаагаар хааж иргэдийг хэлээр нэвтрүүлэхгүй болсон тул энэ чиглэлд манай иргэд аль болох явахгүй байхыг автотээврийн үндэсний төвөөс сануулж байгаа. За үзэгчдээ Монголын үндэсний олон нийтийн телевизийн нийт уран бүтээлчид үзэгчид та бүхнийг өнөөдрөөс эхлээд яг одоо энэ цаг минутаас эхлээд амны хаалтыг зүрхийг бас уриалж байна. За тэгвэл олон улсад шинэ төрлийн коронавирустэй холбоотой шинэ мэдээллийг хүргэхээр орчуулагч редактор Инх хамгаалан эфирийн шууд студид ажиллаж байгаа. За юуны түрүүнд хамгийн анх энэ өвчлөлийн вирусаас тархсан хятад улс ялангуяа тэр дундаа Ухаан хотод нөхцөл байдал яг одоо ер нь ямар байна? Өвчлөлийн байдал ямар байна? Халдвар авсан хүмүүсийн тоо ямар байна?
За ерөнхийдөө бас зөвхөн одоо хятад улсад халдар авсан одоо хүний тоо ганцхан шөнийн дотор 200-аар нэмэгдэж. За өнөөдөр 14 цагийн байдлаар бас халдар авсан хүний тоо 881 болж бас нэмэгдээд байна. Өнгөрсөн шөнийн байдлаас бас даруй 200-аар нэмэгдсэн гэдэг бол энэ өвчний тархалт бас ямар одоо хурдан тархацтай байгаа вэ гэдгийг харуулж байна. За тэгэхээр үзэгчдээ бас бүгд намд хятад ард улсад ерөнхийдөө коронавирусын тархалт бас ямар байгаа вэ гэдэг дүн одоо мэдээллийг бас энэ график үзүүлэлтээр харуулъя. За хамгийн голомт болсон одоо Хубэй хотод бол 684 болсон. За сая хамгийн сүүлд авсан мэдээлэлээр ихэд нийслэл Бээжин хотод халдвар авсан хүний тоо 29 болж нэмэгдсэн. За мөн манай монголчуудаас хамгийн их одоо ажиллаж амьдарч сурдаг Шанхай хотод одоо энэ вирусын тохиолдол тархалт бас 16 болж нэмэгдсэн гэдэг одоо ийм мэдээллийг өгч байна. За ерөнхийдөө бол 15 цагийн байдлаар яг одоо энэ хүү вирусын халдвар 881 төгөрч за мөн одоо энэ өвчний улмаас амиа алдсан хүний тоо 26 болж нэмэгдсэн. За эдгээр амиа алдсан 26 хүнээс одоо Хубэй мужид бол 25 байгаа бол за харин Хибэй мужид бас амиа алдсан одоо нэг хүн байна. За өөрөөр хэлэх юм бол яг хамгийн одоо голомт байгаа нь Хубэй мужээс гадна одоо анхны одоо тохиолдол буюу амиа алдсан тохиолдол бас бүртгэлээ гэж бас эндээс харж дүгнэж болохоор нь. За өчигдрийн байдлаар яг энэ коронавирусын тархалттай холбоотойгоор хятадын одоо 5 одоо хотод хөл хариу тогтоогоод байсан бол за ерөнхийдөө өнөөдөр үдээс хойш 15 цагийн байдлаар ихэд энэ хөл хариу тогтоосон хотуудын тоог одоо тэлж 10 болгосон байна. За үүнд бас нийслэл Бээжин болоод одоо Хонконг гэдэг одоо хотууд бас орж байгааг олон улсын ажиглагч хэмжээчд бас олон улсын хэвлэлүүд бас өнөөдөр онцолж байна. За нийтдээ ерөнхийдөө хятадын эрх баригчдын хувьд бол одоогоор цагаан сарын баярыг бас ухцсан хамгийн одоо томоохон арга хэмжээнүүдийг бас цуцалсан гэдэг одоо ийм мэдээллийг өгч байна. За хятадын хувьд бол яг энэ Хубэй мужийг хяналтандаа авсан өвчний голомт хотыг бас хяналтандаа авсан учраас цаашид энэ одоо өвчин тархахгүй байх одоо ийм үндслэл байгаа гэдгийг хэлж байна. Ингээд одоо хятадын одоо байр суурийг хүргэж байна. Өвчний голомт болсон Ухаан хотод хамгийн өндөр ач холбогдлогч тархалтыг цааш нэмэхгүй байх тал дээр онцгой анхааран ажиллаж байна. Өөрөөр хэлбэл энэ хотод хамгийн гол анхаарлаа хандуулж өвчнөөс сэргийлэх халдварыг цааш тараахгүй байхад анхаарч ажиллавал бид энэ өвчнийг цааш тараахгүй байх боломжтой гэж харж байна. Хамгийн наацх нь амны хаалтыг байнга хэрэглэх, цагаан сарын баярын үеэр гадуур явахгүй байх зэрэг нь өвчнийг тараахгүй, халдаахгүй байх хамгийн гол үзүүлэлт болно. Хэрвээ бидний тооцоолж байгаа зөвлөл бол Ухаан гот хяналтанд байгаа учраас бид халдварыг цааш тараахгүй байх бүрэн боломжтой. За ерөнхийдөө бол хятадын сангийн яамнаас вирусын тархалтыг зогсооход зориулж одоо Ухаан хотод 1 тэрбум ион буюу 144 сая Америк долларыг бас яг энэ хүү одоо өвчний тархалттай холбоотойгоор зарцуулна гэсэн мэдээллийг өгч байна. За мөн өнөөдрийн хувьд бол зөвхөн одоо хятадын их газраас гадна Хонконг болон Макод яг энэ хүү одоо вирусын тархалттай 2 тохиолдлоос илэрснийг өнөөдөр хятадын хэвлэлүүд онцолж байна. За тэгвэл зөвхөн хятадаас гадна дэлхийн нийтэд бас нийтдээ 12 тохиолдол буюу одоо 9 улсад яг энэ хөө вирусын тархалт гарсныг үзэж та бүхэн одоо энэ мэдээллээс харж болно. За жишээлх юм бол өнөөдрийн тухайд Америк нэгдсэн улсад гэхэд одоо тохиолдол нэмэгдэж 2 болсон. За Сауди Арабид буюу ойрхон орнын улс орнуудаас бол анхны одоо тохиолдол гарсан. За мөн бүгд намд хятад ард улсад нэмэгдсэн. За Солонгос болон Япон улсуудаас мөн одоо тохиолдлууд нэмэгдсэн. За дээрээс нь нэмээд Тайвань, Сингапур, Вьетнамд бас энэ хүү одоо тохиолдлууд нэмэгдсэнийг бас харж байгаа. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас Женев хотноос энэ хүү одоо вирусын тархалттай дэлхийн нийтээр тархаж байгаатай холбоотойгоор бас шуурхай хурлыг хийсэн. За гэхдээ энэ хурлаас бол одоогийн байдлаар бас дэлхийд даяар улс орон даяараас онц байдал зарлахад бол одоогийн байдлаар бол шаардлагатай бус байна гэж үзэж байна. За учир нь ерөнхийдөө хятад улсын хувьд бас тодорхой арга хэмжээнүүдийг авч шийдвэрлэж байгаа учраас одоогийн хувьд бол онц байдал шаардлага одоо ийм одоо шаардлага байхгүй гэдэг мэдээллийг өгч байна. За ингээд дэлхийн эрүүл мэндийн байгууллагын ерөнхий захирлын яриаг хүргэе. As it was yesterday, Хятад улс нөхцөл байдлын дагуу зохистой арга хэмжээ авч хэрэгжүүлж байна. Тиймээс олон улсын хувьд онц байдал зарлахад эрт байна гэж харж байна. Одоо халдварын талаар судалгаа шинжилгээ өрсөлдсөн сэргийлэх арга хэмжээ боловсруулан ажиллаж байна. make no mistake, За ерөнхийдөө энэ график үзүүлэлтээс одоогийн байдлаар олон улсын 9 орнд яг 12 тохиолдол бүртгэгдсэн байгаа гэдэг ийм дүн мэдээллийг харж болохоор байна. Ингээд өнөөдрийн байдлаар олон улсад ерөнхийдөө коронавирусын тархалт ямар байгаа вэ гэдэг дүн одоо мэдээлэл товч мэдээллийг хүргэе.
За энэхүү өвчний вирус бол анх одоо Ухаан хотын далайн одоо байрладаг одоо далайн захаас гарсан гэж бас үзэж байгаа. Баярлалаа хямглаа. Дараагийн мэдээг танилцуулъя. Бүднэрамт Хятад ард улсын сар шинийн баяр бас энэ сарын 25-наас 27-ны өдрүүдэд тохиож байгаа. Хөлийн бомбт тэдгэрийн дэглэмийн тухай Монгол улс Бүднэрамт Хятад ард улсын засгийн газар хоорондын 2004 оны хилэлцээрийн 4-3-т заасны дагуу Монгол Хятадын хөлийн автозамын бомбтууд 2020 оны 1-р сарын 25, 26, 27-ны өдрүүдэд амрахнэ. Харин замын үд төмөр замын бомбтоор нэвтрэх олон улсын галт тэрэгний цагийн хуваарьт өөрчлөлт орохгүй байна. Улсын хурлын гишүүний халдшгүй байдлын дэд хороо хуралдаж дөнгөж сайхан шийдвэр гаргалаа. За тус орооны хуралдаанаар улсын ерөнхий прокурор Жаргал сайхнаас ирүүлсэн улсын хурлын гишүүн Номтой Хоёрын бүрэн эрхийг төлөвлөзүүлэх эсэх асуудлыг хэлэлцсэн байна. 19 цаг 30 минутын үед дэд хороо гаргасан шийдвэрээ хэвлэлхэнд мэдээллээ. Халдшгүй байдлын дэд хорооноос улсын хурлын гишүүн Номтой Хоёрын бүрэн эрхийг төлөвлөзүүлэхийг дэмжсэн байна. Асуудлыг улсын хурлын холбогдох байнгын хороод хэлэлцсэний чуулганы нэгдсэн хуралдаанаараас шийдвэрлэх юм байна. Эцэслэж өнөөдөр үдээс өмнө улсын хурал дахь Монгол Ардын намын бүлэг энэ асуудлыг хэлэлцээ. Энэ үеэр Монгол Ардын намын дарга хөрсөх Номтой Хоёрыг бүрэн эрхээсээ төтгөлцөхийг шалгуулах саналыг бас хэлсэн байна. Намын дарга бол албан ёсоос байсаар илэрхийлсэн. За намын даргын хувьд бол Номтой Хоёр гишүүнийг ер нь одоо өөрөө өргөдлөө өгөөд шалгуулчихаач гэдэг ийм хүсэл тавьсан өөрт нь тий. Чи бол одоо юу ер нь бол одоо тий өөрөө одоо хүсэлт гаргаад шалгуулах хүсэлтээ гаргаад тэгээд үтгэлцэх юм бол үтгэлзээд ингээд шалгуулах нь бол чиний хувьд бол хэцүү санал гэдэг ийм санал тавьсан. Тэгээ өөрөө бас одоо энийг эргэж бас нэг бодъё гэдэг ийм ярьсан. Улсын хурлын гишүүн Номтой Баярын бүрэн эрхийг төтгөлзүүлэх саналыг улсын ерөнхий прокурор Жаргал сайхан улсын хурлд хүргүүлсэн. Түүнийг 3 үндслэлээр бүрэн эрхийг нь төтгөлзүүлэх асуудал орж ирсэн. Тэгэхээр нэгэнт би хууль зөрчигөө гэмт үйлдэл гаргаагүй өөрөө санаачлахаараа бүрэн эрхээсээ төтгөлзөн гэж байхгүй. Хөтөлбөр нийгмийн хамгаалалтын сайд дээр ажиллаж байхдаа хууль дүрм зөрчиж гэлсэн юм байна. За тэр бол ойлгомжтой. Би одоо хангалттай ярьлаа. Тийм зүйл байхгүй. Нэг зүйл ангиар худал мэдүүлэх гэсэн. За тэрийг би одоо нотлно. Ойлгомжтой. Тийм зүйл байхгүй. Нууц садруулсан хэрэг бүртгэлтэй ажиллагаанд саад учруулсан гэдэг энэ 3 дахь үндслэл ердөөсөө л юм. За би тайлбарыг бол өгсөн байгаа. Хувийг авч бол тэнд нууцлаадах юм байхгүй. Их хурлын гишүүнийг төтгөлзүүлэх үндслэл гэдэг бол тухайн хэрэг дээр шалгаж байгаа нөхцөл байдлыг тогтооход саад учирж яах гэдэг үндслэлээр өгсөн. Тэгэхээр тодорхой хэмжээгээр энэ асуудал хоошлогдоод хүлээгдэнэ гэдэг бол тэр хэмжээгээр бас мөрдөн шалгах ажиллагаанд саад учирч байна л гэсэн. Монгол Ардын намын бүлгийн хуралдааны дараа улсын хурлын гишүүний халдшгүй байдлын дэд хорооны хуралдаан эхэлсэн. Энэ хуралдаанаар асуудлыг үргэлжлүүлэн хэлэлцсэн юм. Монгол Улсын ерөнхий сайд хөрөлсөх өнөөдөр аймаг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга засаг дарга нарын зөвлөгөөнд оролцлоо. Ерөнхий сайд 2019 онд томоохон бүтээн байгуулалтад өрнөж эдийн засаг эрчимсэн таатай ажил байсныг онцлоод орон нутгийн удирдлагуудад зарим үүрэг даалгаврыг өгсөн байна. Засгийн газраас хэрэгжүүлж байгаа бодлогын үр дүнд Завхан аймагт олгогдоод байсан уулуурхаан лицензүүдийг зэгцэлж 50% нь буурсан. Гэсэн ч отгон сумандах отгон тэнгэрийн хайрхны бэлд лиценз эзэмшигчид хууль бусаар үйл ажиллагаа явуулсаар байгааг шийдэж өгөхийг уулзалтын үеэр аймгийн засаг дарга илэрхийллээ. Энэ тахилгатай шүтэнтэй уул усаа одоо ухаа болио гэж ирсэн шүү дээ. Гол мөрөн, ундны ус, гол мөрөнтэй, болог шандтай баян бүрд болсон ард түмнийхээ шүтдэг хайрхныг ухаад хэрэггүй. Наадхад албан ёсоор тавьчих. Тэгээд наадхад чинь цоцолж болох байх гэж бодож байна. Яг нь манай аймгийн дарга нар энэ асуудалд ихэнх анхааралтай хандах хэрэгтэй. Уулуурхаан сайд бол энэ асуудлыг ямарсан шийднэ, энэ хайрхны өөрөл цолон лиценз байж болохгүй гэсэн ийм шийдлийг өгсөн. Өнөөдөр ерөнхий сайд бол өөрийн биеэрээ энэ лицензийг бол цуцлаа. Энэ хайрхны үр дээр бол ийм лиценз байж болохгүй. Яаралтай цуцлах гэдэг үүргийг бол өглөө. Нийслэлд агаар орчны бохирдлыг бууруулах чиглэлээр авсан арга хэмжээний үр дүнд Улаанбаатарын утаа 40-50% хүртэл буурсныг судалгааны байгууллагууд танилцуулж байна.
Энэ туршлагыг аймагуудад нэвтрүүлж ажиллах асуудлыг энэ үеэр мөн хөндлөө. Энэ хавар багтааж бид нар одоо энэ дундаа багтааж үйлдвэрийн 2 дахь үйлдвэрийн ашиглалтанд оруулна. Ингэвэл утааг дахиад 20-30% нэмж багасгах нэгсэн тооцоо гарч байгаа. Ингээд нэг өсөндө Улаанбаатар хотын утааны асуудыг одоо эмхэл зэгцэл дууснаа. Орон нутгийн одоо аймгийн төвүүд маань одоо утаатай болсон. Энэ дуршлагыг бас яаралтай одоо орон нутгатаа хэрэгжүүлэхгүй болвол бид нар бас үнэхээр бас удаатай нүүр тулаад эхэлсэн байж байгаа. 2019 онд МИАТ Эрдэнэс 5 толгой Эрдэнэт үйлдвэр зэрэг төрийн өмчт үйлдвэрийн газрууд хоригдлогдсон өрнөөс гарч анх удаа цэвэр ашигтай ажилласан. Газрын тос гангийн боловсруулах үйлдвэр, усан цахилгаан станц, сайжруулсан түвшний үйлдвэрүүдийн бүтээн байгуулалтуудыг эхэлж, дотоодын ажиллах хүчинд тулгуурлаж, төмөр зам, авто зам барьж, цэцэрлэг сургууль, эмнэлэг зэрэг 300 гаруй объект чинээр ашиглалтанд оруулж, 1800 гаруй км хатуу уучлалтай авто замыг барьлаа. Цаашид бүтээн байгуулалтын ажлуудыг үргэлжлүүлж, цахилгаан эрчим хүчний хангалтыг нэмэгдүүлэх, 2020 онд бүх аймгийн төвийг хатуу уучлалтай авто замаар холбох, хүнсээ дотоодосоо бүрэн хангах, Атрын аяныг үр дүнтэй хэрэгжүүлэхэд анхаарна гэж ерөнхий сайд орон нутгийн удирдлагуудын зөвлөгөөнд оролцох үеэрээ танилцууллаа. Зэнон Даруун аймагт шинээр дулааны станц барина. Зөвхөн шаардлагатай хөрөнгийг Бүгд найрамд Солонгос улсын Экзим банкны хөнгөлөлтөд зээлийн хүрээнд шийдвэрлэх юм байна. Одоогийн байдлаар гүйцэтгэгчийг сонгон шалгаруулах бэлтгэл ажил өрнөж байна. Энэ онд Завхан, Говь Алтай, Баян хонгор, Өвөр хангай, Архангай, Дундговь, Говьсөмбөр, Төв, Хинтээ аймагт дулааны станц барина. Мөн Сүхбаатар аймгийн дулааны станцын хүчин чадлыг өргөдөх юм байна. Хөрөнгө оруулагч Солонгосын засгийн газраас 2 сарын хугацаатай тендер зарлаж байна. Дулааны станцын барилгын ажил эх 5 дугаар сараас эхлэхээр байна. Бид нар бол дулааны станц, төв станцаа тэгээд одоо тэр төв станцаас өргөх депэ рүүгээ явах 9 км-ийн шугамыг 14 депэтэй барих энэ хөрөнгийг бид нар энэ Солонгосын хөнгөлөлтөд зээлээр шийдвүүлж байгаа. Энээс цааш нь буцаагаад одоо өнөөдөр уурын зүх барьсан байгаагаас хэрэглэгч рүү түгээж байгаа шиг энэ бүх шугамыг бол бид нар орон нутгатаа энэ түгээж байгаа энэ компанитайгаа хамтраад ажиллах ийм боломж олцоод бид бүхэн байгаамаа. Манай аймгийн хувьд бол яг одоо энэ дулааны станц барих газрын асуудал шийдсэн. За тийш нь одоо татах шугам шилжээний хувьд бол асуудал байхгүй. Одоо бид нэр цэвэр усны их усүрийг одоо бас шийдэх ийм одоо шаардлага хэрэгцээ тулгарч байна. Ингэснээр одоо дулааны станцын баригдаад эхлэхэд бол орон нутгаас ээж гүйцэтгэх ажлууд бол 100% хийгдсэн байна. Энэ онд барилгын ажлыг нь эхлүүлэхээр төлөвлөж байгаа өөр нэг томоохон бүтээн байгуулалт бол Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц. Өчигдөр эрчим хүчний зөвлөл тус цахилгаан станцын тусгай зөвшөөрлийн асуудлыг шийдэж олгожээ. Энэ төсөл маань өөрөө бүс нутгийн төдөөгүй төвийн эрчим хүчний систем рүү одоо эрчим хүч нийлүүлэх, цахилгааны үнийг одоо бодиттой бууруулах ийм гол ажил байна. Тийм учраас энэ төсөл маань 4-5 жилийн хугацаанд хэрэгжин. Ингээ 20 онд бол бид нэр эхлүүлэхийг зорж байгаа. Бүтээн байгуулалтын ажлууд эхлэхээс өмнө аймаг орон нутагт шийдэх шаардлагатай ажлууд хүлээж байна. Тухайлбал дулааны станцуудын барих газрын асуудлыг шийдвэрлэх, одоо дулаан үйлдвэрлэж байгаа аж ахуй нэгжүүдийг цаашид дулаан түгээх төв болгох, дулааны станцын усны болон цэвэр бохирын асуудлыг бүрэн шийдвэрлэх хэрэгтэй байгаа юм байна. Хил мэдээллийн эрх чөлөөний тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөлд санал авах анхны хэлэлцөөлөг өнөөдөр боллоо. Сэтгүүлчдийн хувьд мэдээллийн их сурвалжаа нууцлах, хараат бус байдлаа хамгаалуулах хүсэлтэй хуулийн төслийн багт танилцуулсан байна. Тухайлбал сэтгүүлч олонний танил хүнтэй холбоотой мэдээ сурвалжлага бэлтгэхдээ өөртөөгөө баримтат үндэслэн олон нийтэд мэдээлдэг. Гэвч хүний нэр төрд халдсан хэрэгээр шүүхээ хаалга татах нь бий. Энэ нөхцөлд тухайн сэтгүүлч их сурвалжаа нууцлах аргагүй болдгоо. Гэтэл гадны улс оронд тухайн олонний танил хүн гин буруугүй гэдгээ өөрөө нотлох хуулийн заалталтай байна. Энэ мэт сэтгүүлчийг ажил үүргээ айдсгүй хийх боломжийг хуулиар шийджээ. Харин санаатай худал мэдээлэл затсан бол олон улсдаж өндөр торгуул тавьж эрүүгийн хэрэг үүсгдэг байна. Мэдээллийн эрх чөлөөний хуулийн дээр бид бол тэр их сурвалжаа нууцлах эрхтэй. Сэтгүүлч хэвлэл мэдээллийн байгууллага их сурвалжаа мэдээллийн их сурвалжаа нууцлах эрхтэй гэд заачаар одоо улан баталгаатай болж байна. Шүүгч ч юм уу, мөрдөн байцаагч ч юм уу, прокурор ч юм уу таныг одоо хууль зааснаас өөр арга хэлбэрээр одоо их сурвалжаа заавал гаргаж өгөх шаардлага хэрэггүй болчих. Тэгэхээр энэ заалт чинь баталгаажчихаар яаж яана вэ? Худал мэдээ гаргасан гэдэг гомдол гаргагч өөрөө нотлох баримтаа гаргаж ирэх хэрэгтэй болж байна. Мэдээллийн сэтгүүлчийн хараат ус биетээс ажиллах одоо байдлыг одоо редакц сэтгүүлчийн хоорондын харилцаа за мөн одоо сэтгүүлч
одоо бусад үйлчлүүлэгч юм уу иргэдтэй яаж харьцах ч юм уу тодорхой зарчмын зөвлөлүүдээс гадна их сурвалжаа нууцлах асуудлыг бид хэрхэн яаж хамгаалах юм бэ гэдэг одоо асуудал нэлээд энэ хэвлэлийн эрхчлөөний тухай хуулийн гол амин сүнсний явж байгаа. Монголын телевизийн холбоо редакцийн бодлогын хариуцлагатай болох зохицуултыг хуулийн төсөлд тусгах нь зүйтэй гэж үзэж байна. Тухайлбал сэтгүүлч редакцийн өгсөн бодлого чиглэлийн дагуу мэдээ сурвалжлага бэлтгэх нь их. Гэвч мэдээтэй холбоотой гомдол ирвэл зөвхөн сэтгүүлч л хариуцлага хүлээдэг. Одоо барууны одоо чөлөөт хэвлэлд бол яадаг вэ гэхээр редакц өөрөө хариуцлага хүлээдэг. Яагаад гэвэл тэр хүнтэй ажилдаг, тэр хүнтэй хариуцлага хүлээдэг учраас тэгэхээр энэ мэд зохицуултыг оруулж өгөх нь бол зөв. Яг одоо байдлаар эрүүгийн хууль руу оруулж өгөх, зөрчлийн хуулиар шийдэхгүйгээр энэ өөрөө маш ойлгомжгүй бас их хэцүү асуудал болоод байгаа л да. Тэгэхээр хэвлэлийн эрхчлөөний хуулинд энийг ингээд заагаад өгчих юм бол бид нар хэм хэмжээгээ ядаж мэддэг, хэнд хариуцлага тооцоо мэддэг болно гэсэн үг. За хараад ус сэтгүүл зүй мөн иргэдийн мэдих эрхийг хангахад чиглэсэн хуулийн төслийг шинжилэн найруулах ажлын хэсэг салбарынхны саналыг сонслоо. Цагийн урт мэдээллийн хөтөлбөрийн 7 хоногт хариуцлагатай уулуурхай сэдвийн хүрээнд сурвалжлагыг бэлтгэн үзэгчид тавхандас хүргэж байгаа. За энэ удаад бид алтны бичил уурхаануудын мөнгө усны хэрэглээг мэргэжлийн байгууллагууд хэрхэн хянаж байгааг тодруулсан юм а. За учир нь уулуурхайн салбарт мөнгө ус ашиглахыг хууль журмаараа хориглосон ч гэсэн зөрчил гарсаар байдаг. Алтыг мөнгө усаар угаахад гарц их хаягдл багтай гэх үндслээр гар аргаар алт олборлож байгаа иргэд мөнгө ус хэрэглэх нь их байна. Хууль бусаар алт олборлож байгаа 1000 гаруй бичил уурхай бий тэд нууц далдаргаар мөнгө ус хэрэглэж байгааг мөрдөн байцаагчид хэлж байна. Очоод тийшэнд үзлэх хийх за аж ахуйн нэгжүүдийг одоо үе шаттайгаар шалгах ажиллагаануудыг явуулдаг. За химийн хорт байцааг хууль бусаар эргэлтэнд оруулах гэмтэрийн эрүүг хуулийн 24-ийн 3-т буюу 1-5 жил хүртэл хугацаагаар хойр хайлаар шийтгэнэ гэж заасан байдаг. Хууль бусаар алт олборлож байгаа иргэд мөнгөн ус хэрэглэснээс болж Өмнө Говь аймгийн Номгон сумын ойролцоо гүний 2 ходог бохирдсон. Мөн Архангай аймгийн Эрдэнэ булган суманд мөнгөн ус алдагдаж тухайн газар нутгийн ус хөрс бохирдсон юм а. Учирсан хохирлыг бол ард иргэд тухайн одоо бичил ургааж тулна хүн төлөөгүй. За улсаас бол төсөв бүрэн гарган бол энийг бол сармагжуулах ажлыг хийсэн байгаа. За үүнтэй уялдуулаад бол энэ мөнгөн усыг бол уул уурхай, бичил уурхай болон уул уурхайд за ер нь бол хэрэглэхийг бол Монгол Улсын засгийн газрын тогтоолоор бол хориглосон байдаг. Улсын хэмжээнд жид 93 мянган кг мөнгөн ус ялгарч байгааг мэргэжлийн байгууллагууд тогтоосон байна. Ийм өндөр дүнтэй байгаа нь байгаль орчныг бохирдуулж хүн амьтан хордох эрсдэлтэй гэсэн үг. Тиймээс Монгол Улсын засгийн газраас алтны бичил уурхайн үйл ажиллагаанаас үүдэлтэй мөнгөн усны бохирдлыг бууруулах үндэсний хөтөлбөр хэрэгжүүлэхээр болсон юм а. Тэгээ энэ үндэсний хөтөлбөр нь бол илүү одоо иргэд олон нийтийг энэ хор хөнөөллөөс ялангуяа бичил уурхайн албартанд ашиглаж байгаа мөнгө усны хэрэглээг бууруулах, өнөөдрийн хүртэл бохирдсон талбай байгаа бол тэрийг нөхөн сэргээг сарамжуулах, за түүнээс үүдсэн одоо хүмүүст үүдж байгаа эрүүл мэндийн нөлөөллийг нь бууруулах, за мэдээлэл сурчлагын ажлыг хийж тэр мөнгө уснаас татгалзсан мөнгө усгүй за бүр цаашлаад алтны бичил уурхайг өөр салбарт шилжүүлэх, өөр одоо ажлын байранд шилжүүлэх рүү чиглэсэн сурал судалгаа явуулахаар ингэж төлөвлөгдсөн ийм ажлууд байгаа. Үндэсний статистикийн хорооноос хийсэн судалгаагаар 34 сумд бичил уурхай бий. Тухайн аж ахуй нэгжүүд мөнгөн ус хэрэглэн хууль зөрчил, ашигт малтмал газрын тусны газраас тусгай зөвшөөрлийг нь цуслах юм. Харин үндэсний хөтөлбөрийн хүрээнд мөнгөн ус хэрэглэж байгаа бичил уурхайнуудын үйл ажиллагааг өөрчлөх бодлого орж байна.
Нийслэлийн хүн амыг хүнсээр хангах манай улсад тодорхой бодлого хэрэгтэй гэж үзэж байгаа. За ийм зохицуулалт байхгүй учраас хамгийн өндөр өртөгтэй хотын тоонд орхолсон. Эхний удаад мах сүү цагаан эдээнийхээ хэрэгцээг хот орчмоос тогтмол хангахаа бүрэн боломж байгаа гэж үзэж байгаа. Энэ тухай цувралсавралыг өнөөдөр бид хөдөө аж ахуйн болондоос онцлон үзэгч та бүхэнд хүргэх болно. Өнөөдрийн хөдөө аж ахуйн болон хүрэхээр эфирийн шууд студиуд Сүхбаатар ажиллаж байна. За орой минь төргий Сүхбаатар. Орой минь төргий. Ер нь нийслэлийн хүн амын мал тоо өсөд байгаа. Хэрэглээ нэмэгдээд. Хэрэглээ нэмэгдээд байгаа. Гэтэл одоо яг тэрийг эрүүл хүнсээр байнга хангах боломж байна уу? Тэр тусмаа шин сэргийг хүнсээр одоо хангах боломж байна уу гэдэг зүйлийг ярьж байгаа. Нийслэлийн орчимд сүү яг сүүний чиглэлээр өсгөж байгаа 40 мянган гаруй үнэ байна. Тэгтэл нэг үнэ нь өдөрт нэг 7 литр сүүл гарч байгаа. Энийг зүгээр олон улсын та ч юм уу эсвэл эрчимдсэн мал аж ахуй хөгжсөн, фермерийн аж ахуй хөгжсөн улс орнуудтай харьцуулбал 2 дахин бага байгаа. Тийм. За нийслэлийн орчимд бол цэвэр үйлдвэрийн өхөр төр нэг 40 мянган орчим өхрийн нэг 40000 гаруй нь бол цэвэр үйлдвэрийн өхөр байна. Тэндээс ингээ харахад нэг үнэ нь өдөрт 15-аас 20 литр сүү гарч байгаа. Тэндээсээ бол 2 дахин нэмэгдэж байгаа жишээ байна. Өхөр сүргийнхаа цэвэр хэрэглээс малынхаа тоог нэмэгдүүлж өгөх хэрэгтэй болж байгаа. Өөрөөр хэлбэл нэг үнэнээс авах сүүнийхээ хэмжээг 20 литр өсгөж өгөөд тэгээд дээрээс нь арчилгааны үйл ажиллагааг дээш нэмэгдүүлж өгөх хэрэгтэй. Өнөөдөр манай дээр бол одоо цэвэр хардарлын үйлдвэрийн өхөр бол 20 литр гардаг нь байж байна. Нийт ерөөсөө масын хэмжээгээр бол түүний нэг 65-аас дээш явна бол энэчнтэй одоо ямарваа нэгэн үйлдвэрлэг байдал нь тодорхой бос тийм зургууд бий болчиход байгаа. Нийслэл орчимд бол олон сүүний үйлдвэрүүд бий байна. Сайн үйлдвэрүүд, Европын технологиор одоо бий болцсон ийм үйлдвэрүүд бол байгаа. Гэтэл тэр үйлдвэрүүд өндөр өөрийнхөө бүрэн хэмжээнд бол одоо ажиллаж чадахгүй байна. Нийт сүү одоо үйлдвэрийн хүчин чадлын 40% л одоо ажиллаж байна. Цаана 60% нь одоо сул зогсолт байна гэсэн үг. Эрчимцэн аж ахуйд хөгжихийн гол үндэс нь өөрөө үржлийн ажлын стратеги төлөвлөгөө, үржлийн ажил явж иж тэр эрчимцэн аж ахуй өөрөө эрчимцэн хэмжээндээ ашиг шимээ гаргаж өгдөг. Өөрөө дур зургийн хэлтүүлэг, малчид дур мэдэж хэлтүүлэгч тавих, үржлийн одоо стандарт шаардлага хангаагүй, гэрчилгээгүй ийм хэлтүүлэгч нар байсан. Үржлийн ажил өөрөө нэг жоохон хэсэг одоо ингээд дур мэдээ явцсан. Ер нь бол одоо энэ сүүний аж ахуйг гэж хөгжүүлэх одоо олон улсын жишгийн дагуу эрчимцэн ийм фермерийн аж ахуйг хөгжүүлэхэд 1, 2, 3 жилийн хугацаанд бол шийдэгдэх асуудал биш. Магадгүй 5-аас 6 жилийн хугацаанд 10 жилийн хугацаанд энэ асуудал одоо шийдэгдэж зөв зохион байгуулалтаараа өгдөж ийм сүүний нөөцтэй бид нар болох юм. Иргэдэгэ нийслэлийн иргэдэг бид нар шинж сэргийг сүүн бүтээгдэхүүнээр хангахад ийм хугацаа хэрэгтэй байна гэсэн үг. Гэхдээ энэ хугацаанд бид нар зөв менежменттэй зөв зохицуулалттай ажиллах хэрэгтэй болж байгаа. Баярлалаа Сүхбаатар. Сар шинийн дараа Монгол түмний уламжлалт сарын дараа Монгол түмний уламжлалт баяр болох сар шинийн баяр тохионо. За иргэд импортынхаа бүтээгдэхүүн гэхээс илүүтэйгээр дотоодын үйлдвэрлэлээ бас дэмжиж байгаа. Улаанбаатар гурил компани шинэ технологийн дэвшлиг ашиглаж хэрэглэгчдийн эрүүл мэндэд тустай гурил үйлдвэрлэж байна. Сүүлийн жилүүдэд иргэд эрүүл хүнсний бүтээгдэхүүн хэрэглээндээ бий болох болсон энэ хэрээр амин дэмтэй чанартай бүтээгдэхүүнд ач холбогдол өгдөг. Сар шинийн баярын гол бүтээгдэхүүн бол гурил байдаг. Ус сайн дадаг, эрүүл мэндэд тустай зэрэгээс хамаарч гурилаа сонгодгоо. За энэ жил Улаанбаатарын 1-р гурилыг иргэд түлхүү сонгоо авч байна. Улаанбаатар 1-р гурил нь дандаа авч хэрэгэлдэг. Тэгээ ус даах чадвар сайтай. Тийм болохоор дандаа авч хэрэгэлдэг. Даваа чанар зууралт мортэл юм л зүгээр юм шиг санагддаг шүү дээ тий. Өдөө орон нутгаас бол ер нь наран туул зах дээр иж болцоо гурлуудааныхаа хангалтыг авдаг. Тэгээд энэ жил бол Улаанбаатар гурлийн чанар бол сайн байгаа. 1-р гурил нь бол энэ дээд гурлаа бодвол бас хүний биед хэрэгтэй организмуудтай одоо амин дэм сайтай байдаг болохоор энэ 1-р гурлыг бол түлхүү хэрэгжилж байгаа. Үндэсний томоохон үйлдвэрлэгчийн нэг Улаанбаатар гурлийн үйлдвэр тасралтгүй 19 жил үйл ажиллагаа явуулж байгаа. Үйлдвэр усыг 12 дахин бага зарцуулдаг, эрчим хүчийг 25% бага хэрэглэдэг. Байгаль орчин дээлтэй орчин үеийн технологийн дагуу гурил үйлдвэрлэдэг. Гурлийн зах зээлийн 30 гаруй хувийг дангаар хангадаг үйлдвэрийн 1-р гурил чанар үзүүлэлтээрээ тогтмол тэргүүлж ирсэн. Цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр оны шилдэг баатруудан шалгаруулж эхэллээ. Бид жил бүр оны шилдэг энэрэнгүй үйлс, оюунлаг эрг, баатарлаг үйлс, үндэсний үйлдвэрлэгч, үлгэр жишээ гэр бүл, экологи дээлтэй хүнийг шалгаруулдаг. Үзэгч та эдгээр төрөлд шалгаруулах хүсэлтэй иргэн аж ахуйн нэгжийн тухай мэдээллийг Facebook-ийн Монголын мэдээ захин хуудасаар дамжуулан ирүүлэх боломжтой юм а.
Амь насанд хамгийн эрсдэлтэй мэрэгжлийн жагсаалтын 3 дугаарт нь гал сөнөгч ордог байна. Хүнд чиглэлээ гинтийн осол аваараас хүний амь насыг нь аварч үнэтэй бүхнийг нь хамгаалж чаддаг учраас энэ мэрэгжлийг сонгосон нэг бүсгүй ажлын нэг өдрийг бид сурвалжилж цагийн урдын баатраараа онцолж байгаа. За энэ бол Баянголд үүргийн онцгой байдлын хилцэн аврагах гал унтрах 18 дугаар ангийн сатааны захирагч Дислэгч Өөрийн Туяа. Гал гарлаа. Хэн нэгэнд таны тусламж хэрэгтэй байна гэхийн дуудлагаар гал сөнөөгчд голомтод 6 минутанд амжиж очих үүрэг хүлээдэг. Дуудлага төгшүүртэйж амжиж очиж чадвал энэ мэрэгжлийг эзэмшсэн баяр жаргал эрдэхийм гэсээр салаан захирагч бидэнтэй уулзлаа. Бид нар дуудлага аваад очиход бол нэлийн айцтай байдаг. Ямар юм хүлээж байгаа бол тоо гэд унтраачаад харин гэрлүүгээ наашаага буцахад бол айгүй их сэтгэл өндөр байдаг. Яагаад гэвэл нэг ч гэсэн хүний өмч хөрөнгийг жоохон бага хэмжээний ч гэсэн хамгаалсан гэдэг утгаараа гал сөнөөгч болох шийдвэрийг Өөрийн Туяа ахлах ангийн сурагч ахуудаа гаргаж байжээ. Гашуун зовлонтой цагт нь гарч ирээд тусалсан хүмүүс байсан учраас би ч бас хэн нэгний амьдралд гэгээ нэмэрлэгч болж болохын гэсэн бодол төрүүлжээ. Мөрөөдөл биелсэн Өөрийн Туяа мэрэгжлийн гал сөнөөгчөөр сургуулаа төгсжээ. За түүний хувьд ард иргэдийн аюулгүй байдлыг харуулдан ажиллаж буй 20 орчим эмэгтэй гал сөнөөгчнийг анхны салааны захирагч эмэгтэйчүүдийн нэг. 2009 онд өвөөгөө одоо зүй ясаар алдсан. Тэгээд ягаад усанд манай өвөө маань энцсэн л та. Тэгээд түүнээс хойш 7 хоногийн дараа бид нар олсон өвөөгөө. Тэгээд онцгой байдалд орё, хүн аврыг туслая гэж энэ мэргэжил гарсан байгаа. Үгүй энэ юу хийж байгаа юм бол доо гэх жишээний хүмүүс аягүй хүлээж авдаг. Тэгээд юу тэгэл өмнө самуун болж байгаа штэ мэдээж хүн гэр ч юм уу нэг юмаа шатаачаад намайг ер нь нэг анзаарах үгүйтэй л байдаг. Сүүлд нь яриа эднэр аваад бид нар нөгөө юмнуудаа бичиж авдаг байхгүй юу? Явнаас болов гэд өөртөө таамаглаад нэрээ төвшүүл. Тэгэхэд юу өө за баярлаа өстө өөрөө чинь ингэж үнэлээ тэглээ инглээ гэл ер нь бол айгүй сэтгэл өндөр байдаг хүмүүс. 20-30 кг хүнд ачаа. Энэ бол бүрэн хувцаслаад тоноглол хэрэгслээ бариад гал унтраахад бэлэн болсон гал сөнөөгчийн ачаа нижин. Эрэгтэйч бай, эмэгтэйч бай, ижил гэсэн үг ээ. Цуг ажиллахад бол эрэгтэй хүний хийдэг ажлыг эмэгтэй хүн хийж ирэхэд ямар нэгэн гал хүсэх гамшиг олтоор очиход хоошоо суугаад л бид нартай мөр зэрэгцээд хамтраад ажиллаж байгаа юм гэхээр бахархуу штэ байдаг. Нэг талаараа нөгөө талаараа бас эмэгтэй хүн гэдэг утгаараа салаан хамт олонны дотор гуур амьсгалыг гудирдан зохион байгуулж эсчүүлсэн гоо тэнд эмэгтэй хүний шинэлэг санаа дэвшүүлж ажиллаж байгаагаар нэлээд даваа талтай тийм. Мэдээж амар сандарн дуудлага ирсэн. Тэгэхэд 2018 оны 7 сарын 26-нд байсан баха хөөсөн цэрэг үйлдвэр би хамгийн анхны гал дээр очиж исэн. Юугаач мэдгүй амар ингээд дэлгэрсэн бахад манай туршлагатай гал сөнөөгч нар маань за дараагийн нэгдүгээр тэгдэг машиндаа бүх процессүүдээ ярьжсэн болохоор ер нь бол ахлагч нарынхаа хүчинд тэр галыг давсан гэхэд хэлж байна. Он гарснаас хойш Өөрийн Туяа өөрийн ээлжийн бие бүрэлдэхүүний хамтаар 3 удаагийн галыг унтраасан. Түүний хувьд 2 жил ажиллахдаа 580 орчим сая төгрөгийн эд хөрөнгийг галаас хамгаалсан, үе залгамжилж эзэмшсэн мэрэгжлэр аварч хамгаалсан амь нас үнэт зүйлсээрээ бахархаж албаа хааж явна. Гэмтэл согог судлалын үндэсний төвийн харьяа төлөнхийний төвд өнгөрсөн жил 5,000 гаруй өвчтөн хэвтэж эмчилсэн байна. Төлөгдсөн өвчтний тоо буурахгүй жил бүр өсөж байгааг эмчнэр хэлж байгаа. Санамсар болгоомжгүй үйлдэлээс болоод ахуйн чанартай төлөгдөлт хамгийн их хувийг эзэлдэг байна. Төлөнхийн төвд өдөрт дунджаар 50 гаруй өвчтөн хэвтэн эмчилүүлж байна. Нийт төлөгдсөн өвчтний 30%-ийг бага насны хүүхэд эзэлж байгаа юм. Төлөгдсөн шалтгаан өөр боловч эмнэлгийг зорих өвчтний тоо буурахгүй байгааг эмчнэр хэллээ. Ер нь бол манайх одоо эмнэлгийн орны нөхцөл байдал тохируулаад одоо айл болох орны эргэлтийг багасгах тал дээр ажиллаж байна. Зайлшгүй шаардлагатай үед бол тэгээд нэмэлтээр палатанд тавьдаг. Төлөгдлийн шалтгааны гол шалтгаан нь бол анхаарал болгоомжгүй бага насны хүүхдийг эцэгхийн хайхаас боломжгүй өсөж үүсэж байгаа. Төлөгдөлтийн мань тохиолдол
тоо бол бас өсөн нэмэгдэж байгаа. Ер нь бол өмнөхөөс буурсан тохиолдол бол багхгүй. Тодорхой хэмжээнд өмнөх жилүүдээс тодорхой хувиар өссөн юм үзүүлбэл харагдаж байгаа. Одоо гэртээ өндөртэйгээ холбоотойгоор одоо ахуйн төлөвлөлтүүд бол маш өндөр байгаа. За энэ маань бас иргэдийн маань ядуурл иргэдийн амьдралтай орчилгод холбоотой болчихдог. Тэгэхээр ахуй өрөөний төлөвлөлт бол Монголд бол өндөр байна. Энэ бусад улс орнуудаар харьцуулахад бол харьцангуй их өндөр байна. Түлгийн тасаг 80 ортой 14 эмч 24 сувилагчтайгаар эмнэлгийн тусламж үйлчлэгийг үзүүлж байна. 2 дахин бага хүний нөөц эмнэлгийн ороор үйлчилж байгаач тусламж үйлчлэгийг тасалдуулахгүй хүргэж байгаа гэдгийг хэллээ. Түлэнгийн төвийн барилга одоо хэрн ашиглалтанд ороогүй. Гэмтэл согс судлалын үндэсний төвийн байранд тасаг байдлаар ажиллаад 6 жилийн үрийг үзэж байна. Шинэ барийн оны 6 сард ашиглалтанд орох юм байна. Халаалтын систем шийдэгдээгүй учраас хүлээлт үүссэн байдалтай байгаа гэдгийг хэлж байлаа. За ер нь бол оны өмнө ашиглалтанд авахар эрүүл мэндийн яам маань хөлөөтэй ажилласан. Бас гүйцэтгэгч байгууллагуудын маань хоорондын асуудал, за мөнгө санхүүгийн асуудал, гүйцэтгэлтэй холбоотойгоор бас дулааны асуудлаа шийдэж чадаагүйгээр одоо барилгын маань ашиглалтанд орох хугацаа маань хойшилж гисэн явж байгаа. Гэхдээ одоо ер нь бол энэ хагас улиралтай хагас жилдээ үл ер нь орчихлоо гэсэн бодол байна. Тодорхой хэмжээнд гүйцэтгэгч компаниудын маань гэрээнийх нь хугацаа дууссан тэрийгээ бас сунгасан гэсэн мэдээлэл байна лээ. Түлэгцэн иргэдийн дийлэнх нь халуун тоогоо болон ус буслагчийг бормын дагуу зөв ашиглаагүй, санамсар болгоомжгүй үйлдэлээсээ болсон гэдгийг эмчнэр хэлж байна. Өдөрт 10-аас 20 өвчтөн амбулатороор үзүүлж 40-оос 50 өвчтөн хэвтэн эмчилүүлж байна. Цагийн мэдээллийн хөтөлбөр дэлхийд дахин өрнөж байгаа үйл явдлын мэдээлэлээр үргэлжилж байна. Эфирийн институтад гадаад мэдээний орчуулагч доктор Их хамгаалан ажиллаж байна. Орой мэндийн Их хамгаалан. Өнөөдөр дэлхийн нийтийн анхаарлын төвд ер нь ямар мэдээлэл голлон байна? За өнөөдрийн хувьд бол Brexit-ийн хуулийн төсөлтөй холбоотой мэдээлэл хамгийн гол анхаарлаа татж байна. За үзэгчдээ орой минь төргий. Тэгэхээр өнөөдөр Европ парламентын үндсэн хуулийн асуудал эрхэлсэн хороо Британи Европын холбооноос гарах үйл явц буюу Brexit-ийн хуулийн төслийг баталлаа. За ингэснээр хуулийн төслийг энэ сарын 29-нд болох Европ парламентын чуулганаар хэлэлцэж батална. За Британи Умард Ирландын нэгдсэн вант улс энэ сарын 31-нд Европын холбоог орхино. On the draft council decision on the conclusion of the agreement on the withdrawal of the United Kingdom of Great Britain and Northern Ireland from the European Union and the European Atomic Energy. Европ парламентын үндсэн хуулийн асуудал эрхэлсэн холбооны нийт 26 гишүүний 23 нь энэ хуулийн төслийг дэмжиж 3 гишүүн эсрэг санал өглөө. За Британи Европын холбоог орхисноор дэлхийн хамгийн том худалдааны холбоог нэг улс өөрийн хүсэлтээр гарсан анхны тохиолдол болох юм. За Brexit-ийн хуулийн төсөлд тусгаснаар Британи холбооноос гарах үйл явц товлсон ёсоор эхэлж 2020 онд шилжилтийн үе үргэлжлэнэ. За өөрөөр хэлэх юм бол Британи засгийн газар Европын холбооноос бүр мөсөн гарч дуусгах ажлыг 2020 оны 12 дугаар сараас цааш сонгохгүй юм байна. За үндсэндээ энэ шилжилтийн хугацаанд Британи Европын холбоон дахь өөрийн статус квотыг хадгалжуулдаг. За ялангуяа худалдааны гэрээ хилэлцээрийг хэвээрүүлдэг асуудлаар хоёр тал яриа хилэлцээ хийх хугацаа үндсэндээ үлднэ гэсэн үг. Өөрөөр хэлбэл Европын холбооноос Британи гарч 27 улстай үлдсэн ч энэхүү одоо холбоотой хийдэг худалдаа болоод эдийн засаг замун бусад харилцаагаа зохицуулах эрх зүйн орчныг бүрдүүлэх яриа хилэлцээнд голлон анхаарч байна. За гэвч одоо холбооны зүгээс шилжилтийн хугацаанд худалдааны асуудлаар хилэлцээр байгуулах боломж бага байгаа гэж үзэж байгаа юм байна. За Умарцлонгосын төрийн төв телевиз тус улсын гадаад харилцааны шинэ сайдаар талаар одоо мэдээлсэн тухай Японы NHK штатан мэдээлж байна. Пиняны төв хэвлэлд дурдсанаараа гадаад харилцааны шинэ сайд Рисан Вон болон бусад одоо өндөр дээд албаныхан тус улсад суугаа дипломатуудад зориулсан цагаан сарын баярын хүндэтгэлийн хүлээн авалтанд оролцсон байна. За олон улсын ажиглагч шинжээчдийн хувьд гадаад бодлогод хамгийн чухал үүрэгтэй сайдын суудалд шинэ томилгоо хийгдсэн нь Умарцлонгос, Америк болон Өмнөд Солонгост чиглэсэн бодлогод нь өөрчлөлт шинжилэлт гарч магадгүй гэж харж байна. За учир нь Америк нэгдсэн улстай хийж байгаа сүмийн хилэлцээ нь мухардмал байдалд орчихсон. За дээрэс нь холбоотой хоёр улс цэргийн хамтарсан сургуулалт хийхээр төлөвлөж байгаа энэ эгзэгтэй цаг мөчид удирдагч Ким Жон Ун дараагийн одоо нүүдлээ хийж байгаагийн нэг хэлбэрэ гэж ингэж харж дүгнэж байна. За шинэ оны эхэнд Умарцлонгосын удирдагч Ким Жон Ун тун удахгүй одоо стратегийн шинэ зэвсгээ дэлхийд дахинд танилцуулна гэж мэдгдсэн. За магадгүй түүний энэ төлөвлөгөөтэй холбоотойгоор цэрэг армийн салбарт олон 10 жил ажилласан Ри Сон Гуаныг цэргийн хүний хуваар Америкт хийж байгаа цөмийн зэвсгээс ангижрах тухай хилэлцээг хойшлуулах зэрэг хатуу байр суурийг баримталж магадгүй гэж харж байгаа. За Рисан Гуаны хувьд бол Умарцлонгосын инх таймнаар нэгтгэх хорооны дарга замун Умарцлонгостой хилэлцээ хийх ажлыг одоо олон 10 жил хариуцсан одоо ийм туршлагатай.
За тэрээр мөн одоо Өмнөд Солонгостой хийсэн өндөр дээд уулзалт. За ялангуяа 2018 оны 9-р сард Пинянд болсон дээд хэмжээний уулзалт хийх тохиролцоог зарласан. За мөн түүний хувьд бас Өмнөд Солонгостой харилцах чиглэлд ажиллаж байсныг нь ерөнхийдөө эс тооцох юм бол гадаад харилцааны одоо салбарт мэрэгжлийн туршлага багтаад тооцогддог юм байна. За дараагийн мэдээлэл үзэж та бүхэнд хүргэе. Канадын шүүх Хятадын Huawei компани одоо санхүү хариуцсан захирал Min Wanzhou Америк нэгдсэн улс руу шилжүүлэх тухай шүүхийн сонсгол хийж дуусныг мэдэгдэж байна. За Америкийн хэвлэлүүдэд мэдээлж байгаагаар Колумбын тойргийн шүүх түүнийг шилжүүлэх хэсэг шийдвэрээ эх 4-р сард танилцуулах юм байна. За олон улсын ажиглагч хэмжээчдийн хувьд Min Wanzhou Америк нэгдсэн улсын талд шилжүүлэхийг эсэргүүцсэн шийдвэр гарч магадгүй байна гэж харж байна. За учир нь Канадын хуулинд заасны дагуу бол тухайн шүүгдэгчийн буруутай үйлдэлүүд нь тус улсын одоо хууль бус гэж тооцогдохгүй гэж үзсэн тохиолдолд шилжүүлээ өгөхийг хориглоно гэж заасан байдаг юм байна. Өөрөөр хэлэх юм бол Min Wanzhou Канадын талд одоо тус улсад харшлах ямар нэг одоо хууль бус үйлдэл гаргаваагүй гэж үзэж магадгүй байна. За Huawei компаниг үүсгэн байгуулагчин охин Минг өнгөрсөн 2018 оны 12 дугаар сарын сүүлээр Америкийн одоо хүсэлтээр Канадад баривчилсан. За түүнийг Америкийн Иранд тавьсан 20 арга хэмжээг зөрчсөн болон авилгын хэрэгт сэжиглэж байгаа юм. Huawei компанийн хувьд удирдлагын одоо хувьд бол Мингийн эсрэг үүсгэсэн Америкийн үндэслэл бол Канадад гэмт хэрэгт тооцогдохгүй гэж үзэж байна. За мөн Америкийн төрийн тэргүүний хувьд одоо түүний энэ мэдээллүүд Min Wanzhou-гийн хэргийг улс төрийн зорилготой болохыг нотолж байна ч гэж үзэж байгаа юм. Min Wanzhou нь одоогоор Батлан даалтаар суллагдаж Ванкувер хотноо амьдарч байна. Америк нэгдсэн улсын иргэний нисгийн ерөнхий газраас Boeing 737 Max цагийн онгоцыг нислэгт одоо ашиглах зөвшөөрлийг өгч магадгүй байгаа тухай хэвлэлүүд мэдээлж байсан. За гэвч Boeing компани удирдлагууд Max 737 загварын онгоцын нислэгт ашиглах хугацааг энэ оны дунд үе хүртэл буюу эх 6 сар хүртэл хойшлогдсныг мэдэгдлээ. За Boeing компани энэ одоо мэдэгдлийн дараа Нью-Йоркийн хөрөнгийн бирж дээрх тус компани хувьцааны ханш ердөө 40 минутын дотор 5% оромнож $300 хүрсэн байна. Агаарын тээврийн тус компани Max загварын онгоцуудаа нислэг гаргахгүй болсноор одоо өдөрт 115 нислэгээ цуцлахад хүрсэн байна. За энэ нь Америк нэгдсэн улсад нэг өдөрт үйлддэг нийт нислэгийн 1.5% нь болдго юм байна. Өнгөрсөн оны 5 дугаар сард Америкийн иргэний агаарын тээврийн компани 737 Max загварын нисэх онгоцныхаа програм хангамжийг хөгжүүлж засварлаж дууссан гэдгээ мэдэгдсэн. За өөрөөр хэлэх юм бол асуудал үүсгэж олон хүний аминд хүрсэн ослын шалтгааныг тогтоож энэ алдаагаа зассан гэсэн үг. За энэ засвар шинжилтийн хүрээнд өмнө нь аюулгүй байдлын нэмэлт тохиргоо байсан программыг анхааруулгын систем болгон өөрчилсөн. За үүний зэрэгцээ тус компани энэхүү одоо загварын нисэх онгоцны ослоор амир сэцэн одоо хүмүүсийн арга ирэхэнд дэмжлэг үзүүлэхэд 100 сая Америк доллар зарцуулахаар төлөвлөж байгаагаа мэдэгдэж байсан юм а. За тус компани Индонез болон Этиопийн ашигын бус байгууллагуудад мөнгөнд тусламжийг олгож амиалтсан 346 хүний арга гэрт хүргүүлэн хохирогчдын хүүхдүүдийн сургалтын төлбөрийг төлөх зэрэг одоо энэхүү хөрөнгийг зарцуулах юм байна. За өдөртөө би та бүхэн өнөөдөр олон улсын хүрээнд хамгийн гол анхаарал татсан мэдээллүүдээс танилцууллаа. Баярлалаа их амгалаа. Одоо спортын үйл амьдралын мэдээллийг танилцуулахаар студиуд спортын сэтгүүлч Уган Баяр ажиллаж байна. Орой мэнд төргий Уган Баяраа. За танд болон үзэгч та бүхэндээ орой мэнд төргээд эхний мэдээлэлээ танилцуулъя. За жудо бүхийн насан туршидын залуучуудын улсын авраг шалруулах 2020 оны тэмцээн Орхон аймагт маргааш эхэлнэ. За энэ удаагийн тэмцээнийг Монголын үндэсний олон нийтийн телевизийн МНБ спорт цуг та бүхэндээ шууд дамжуул үзүүлнэ. Манай шууд дамжуулах баг зохион байгуулах хорооны удирдлагуудаа уулзаж, за тэмцээний бэлтгэл ажилдаа танилцсан бидэнд дараах мэдээллийг ирүүллээ. За үзэгч та бүхэнд Монголын үндэсний олон нийтийн телевиз МНБ спорт цуг энэ амралтын өдрүүдэд Орхон аймаг Эрдэнэт хангард спорт клубээс жудогийн 2020 оны насан туршидын улсын аврах шалруулах тэмцээнийг шууд дамжуулан хүргэх юм. За Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн уран бүтээлчид, инженер, техникийн ажилтнууд Орхон аймаг Эрдэнэт хотноо энэ өдрүүдэд ажиллаж байна. За тэгэхээр өнөөдөр бол одоо тэмцээний өмнөх өдөр, за энэ өдөр тэмцээний нэгдсэн жин үзлэг, за мөн суглаа явагдаж одоо барилдах бүгчүүд албан ёсоор ингэж бүртгэлтэй орох юм. За тэмцээний бэлтгэл ажлын хувьд одоогоор 16 цагийн байдлаар бол одоо нэгэдээ бол бүрэн хангагдсан. Заалт танхимын хувьд бол бүгд тогтчлтууд хийгдсэн. Тэмцээ эхлэхэд бол бэлэн болоод байна. За ингээд энэ цаг мөчид үзэгч та бүгдийг бас Орхон аймгийн биеийн тамирын спортын газрын дарга дэлгэр баяртай уулзуулж байна. Сайн байна уу та? За сайн байна уу. Та өнөөдрийн мэндийг хүргэе.
Орхон аймаг Эрдэнэт 2020 оны жудогийн улсын аварга шалгаруулах тэмцээнийг хүлээн авч зохион байгуулахад бэлэн болсон байна. За тэмцээнийг ер нь одоо бас хүлээн авах болсон шалтгаан. За нэгдүгээрт манай эрдэнэчүүдээс олон нэр алдартай жудочид төрдөг. За 2019 онд бол Монголын жудо бүхий холбооноос одоо хүсэлт ирж манай аймгийн засгийн тамгын газар энэ хүсэлтийг дэмжин хүлээн авч энэ тэмцээнийг одоо оны ихэнд зохион байгуулах ийм үүрэг даалгавар аваад манай засгийн тамгын газар, биеийн тамирын спортын газар, манай уулын байжуулах Эрдэнэт үйлдвэр одоо энэ хангард спорт цогцлборын маань одоо хамт олон гэж хамтар зохион байгуулахад бэлэн болоод байна. Орхон аймаг 2020 оны боксын улсын аварга шалгаруулах тэмцээнийг өнгөрсөн 12 дугаар сард зохион байгуулсан. За энэ оны хувьд жудо бүхийн дотоодын хамгийн том тэмцээн насан туршидын улсын аварга шалгаруулах тэмцээнийг зохион байгуулж байна. Орхон аймаг бол бас хангард спорт ордоо төвшглээд Эрдэнэт үйлдвэр төгсөв. Спорт их спортод бол нийгмийн хариуцлага маш их хэмжээнд. Сая бид нар одоо волейболын лигийн тэмцээн, хоккейн лигийн тэмцээн, за мөн бадминтон улсын аварга, боксын улсын аварга гэд олон тэмцээн хомгос. За 2 дугаар сард бол бид нар одоо Саксны дээд лигийн тэмцээнийг зохион байгуулахаар бас бэлтгэл ажилдаа орж байна. Жудо бүхийн улсын аварга шалгаруулах тэмцээн энэ амралтын өдрүүдэд хангард спортын ордонд зохион байгуулагдана. Бям гарагт хөнгөн жингийн барилдаанууд болох бол нэм гарагт хүнд жингийн барилдаанууд болно. Үзэгч та бүхэн жудо бүхийн улсын аварга шалгаруулах тэмцээнийг МНБ спорт цугаар хүлээн авч үзээрэй. 2019 оны хөлбөмбөгийн дээдлийн аварга баг Улаанбаатар City клуб за удахгүй эхлэх AFC Cup 2020 тэмцээнд оролцсон. За энэ хүү тэмцээний урдчилсан шатны тоглолтуудад 50-ны Тэй Power багтай хийх юм а. Монголын хөлбөмбөгийн Улаанбаатар City клуб 2017 онд анх дээдлигт дэвшсэн жилдээ мөнгөн медаль хүртэж Монголын хөлбөмбөгийн ертөнцид хүч төрөн орж ирсэн билээ. 3 жилийн дараа Мазала дээдлигт төрүүлэн Азийн хөлбөмбөгийн холбооны цомын тэмцээний урдчилсан шатанд тоглох эрхээ авсан билээ. AFC Cup тэмцээний урдчилсан шатны тоглолтоо манай баг 50-ны Тай Power багтай хийгэр болсон. За эхний тоглолт ирэх 2 дугаар сарын 5-ны өдөр Улаанбаатар хотод явагдах хуваартай байгаа бол хариу тоглолт ирэх 2 дугаар сарын 12-ны өдөр Хятадын 50-нд явагдана. За Улаанбаатар City клубын өрсөлдөгч Тай Power клубын хувьд 1979 онд байгуулагдсан хүчрэх баг улсынхаа дээдлигт 14 удаа ялт байгуулж байжээ. Улаанбаатар City багийн тамирчид 23 оны бүрэлдэхүүнтэй AFC Cup тэмцээний урдчилсан шатны тоглолтод оролцсноо. Ахлах дасгалжуулагчаар Монголд 8 жил ажилласан туршлагатай Серб улсын мэргэжилтэн Vojislav Bralosich, туслах дасгалжуулагчаар Монгол улсын шигшээ багийн ахлагч байсан Гард Магна нар ажиллахаар болжээ. Манайх одоо Улаанбаатар City баг дээр 2 Монгол улсын 2 хүчтэй болох FC Улаанбаатар, Атлетик 220 гэсэн тоглолчдоос 2-2 тоглолчийн зээлээр авсан байгаа. Үүнд мөнх FC Улаанбаатараас мөнх Эрдэнэбаалжийн гэсэн шигшээ багийн 2 тоглогч. Атлетик 220-өөс мөн адил шигшээ багийн хаалгач хаалгач мөнх Эрдэнэ болон Тэмүүч гэсэн 4 тоглогчийг илсүүлсэн байгаа. Тэгээ үүн дээрээс 4 легионер тамирчин, 3 серб, 1 япон тоглогч авчирсан байгаа. Тэгээд яг сая солилцоо 8-ны цонхоор маах дэрэн клубээс Бат Оргил гэсэн 18 настай тийм шиг залуу тамирчин багтаас илсүүлсэн байгаа. Шигшээ багтууд гэсэн тийм хүүхд илсүүлсэн байгаа. Үндсэн Улаанбаатар City клубын тамирчдын хувьд бол нэлээд сайн хоорондоо ойлголцсон, олон жил хоорондоо тоглолцсон учраас шинэ ирсэн тамирчдтайгаа нэгтгэхэд бол ямар нэг асуудал байхгүй байгаа. Одоогоор тамирчид өрсөлдөгч багийнхаа тоглолтуудыг үзэж анализ хийн, за маш сайн тооцоололтой, судалгаатай, бодит үр дүнтэй бэлтгэл сургалтыг хийж байгаа гэлээ. За өнгөрсөн жил лигийн эрчим клуб ардчилсан Солонгос ард улсын Римёнг багтай энэ шатанд тоглож байсан билээ. Монголын бодибилдинг фитнесийн 30 жилийн энэ он тохиож байна. За ойн хүрээнд Монголын бодибилдинг фитнесийн холбоо Монголын Мистер 2020 улсын аварга шалгаруулах тэмцээнийг зохион байгуулж эхэллээ. Монголын бодибилдинг фитнесийн холбооноос жил бүр бодибилдингийн спортыг олонд таниулах, бие биедраа хөгжүүлэх, залуучуудад үлгэр дуурайлал өгөх зорилготойгоор тус тэмцээнийг зохион байгуулдаг уламжлалтай. За энэ удаа Монголын Мистер 2020 тэмцээнд хөдөө орон нутгаас 10 багийн тамирчид мөн хүрэлцэн ирсэн. За түнчлэн хөгжлийн бэрхшээлтэй иргэд энэ удаагийн тэмцээнд оролцож байна. Тамирчдын ур чадвар бол жилээс жилд бол өсөж байна. За онцлог англи гэх юм бол манад одоо 3 дахь жилдээ болж байгаа хөгжлийн бэрхшээлтэй тамирчдын ангилал гээд энд маань 5 одоо 2хан тамирчин оролцдог гэсэн бол одоо бас 5 тамирчин оролцдог болсон байна. Эдгээр 5 тамирчин маань одоо зарим нэг нь одоо бүр алхаж чадахгүй байж байгаа энэ спортоор хичээллээд одоо алхаад биеэ дагаад клуб руугаа яваад ирж очиод дэлгүүр хоршоо ордог болсон гэж байгаа. За мөн одоо эмэгтэйчүүдийн 40-оос дээш
насны ангилал эмэгтэйчүүдийн одоо бүсгүйчүүд гэсэн үг дандаа 40-с дээш насны ангилал. Энэ ангилалд бол одоо бас түрүү жилийнхийг бол өшөө өргөнөөр оролцож байна. Нийт 16 тамирчин сая орлоо. Одоо ингээ финал 5 тамирчин маань үлдчихэд шагналаа гардаж авахыг хүлээгээл байж байна. Мөн өмнөх жилүүдэд зохиогдож байсан тэмцээнүүдээс илүү өндөр шагналын сантай болж байгаагаараа онцлогтой болж байна. 28 ангилалд тодорсон тэргүүн байрын эзэд тус бүр 1 сая төгрөгөөр шагнуулах бол шилдгийн шилдэг болсон 3 аварга автомашины эзэд болно. Өнөөдөр тэмцээний 16 ангилалжингийн аваргууд тодорсон. За маргааш тэмцээний 12 ангилалжингийн аваргууд тодорсноор Монголын мистер бодибилдинг фитнесийн 2020 оны аваргууд тодорно. Монголын бөхчүүдийн дунд жил бүр зохион байгуулагддаг сагсан бөмбөгийн аварга шалруулах тэмцээн спортын төв ордны Аз аланд 4 хоногийн турш үргэлжилж аваргуудаа тодрууллаа. Бөхчүүдийн 2020 оны сагсан бөмбөгийн аварга шалгаруулах тэмцээний А зэрэглэл буюу дээд хэсэгт улсын цолтой болон аймаг цэргийн арстан цолтнуудын бүрэлдэхүүнтэй багууд, Б зэрэглэл буюу дээд хэсэгт аймгийн зан, түүнээс доошх цолтой бөхчүүдийн бүрэлдэхүүнтэй багууд өрсөлдснөөрөө гол онцлогтой байлаа. Тэмцээний А зэрэглэлийн багуудаас Завхан аймгийн Даян дэвжээний баг төрүүлсэн бол дээд хэсэг буюу Б зэрэглэлийн багуудаас Баян-Хонгор аймгийн баг төрүүлж аваргын алтан медаль цомын эзэн боллоо. Сагсан бөмбөгийн мөнгөн цаграг клубээс Монголын үндэсний хоккей холбоотой хамтран Монголын бөхчүүдийн сагсан бөмбөгийн аварга шалгаруулах тэмцээнийг 10 өнөخت удаага явуулсан юм а. Багаараа сайхан оролцож төрүүллээ. Тэгээ одоо багаас би Монгол улсын боловсролын сургуулийн биеийн тамирын дээд сургуулийг одоо төгссөн. Одоо спортын ангийг төгсчихсэн. Тэгээ сагс бол одоо оюутан болоо сүүл тоглосон. Багадаа бол гудамд заал гадаад байгаа ч гэдэг чинь ер нь бол тэгэл тэмцээн бол одоо маш өрсөлдөөнтэй ойрхон одоо ер нь багууд бас их сайжирсан байна тий. Жигдрэлт одоо ер нь нэг оролцож байгаа хүмүүсийн хувьд ур чадвар мундаг байна. Тэгээд бүгдээрэнд одоо амжилтсая. Бид нэр тоглолтоо сагсан үндэсний хоккей бэлтгэл тоглолдог. Тэгээд сая нэг 7 хоног бэлдсэн. Тэгээд энэ тэмцээнд ороо гэж байна. Урд нь 2 удаа ороод урд нь хүрэлэн медальд тоглоод хожигдж ирсэн. Энэ жил төрүүллээ. Баяртай байна. Тэмцээний А зэрэглэлийн багуудаас Архангай аймгийн Бөхөөлөх дэвжээний баг мөнгөн медаль, Өөрхангай аймгийн Их Монголын хүчтэн дэвжээний баг хүрэл медаль хүртлээ. Б зэрэглэлийн багуудаас Өөрхангай аймгийн Их Монголын хүчтэн дэвжээний баг дэд аваргуулж, Эрдэнэт хотын баг 3 дугаар байр эзэлснээр мөнгө хүрэл медаль эзэд боллоо. Тэмцээний шилдэг тамирчнаар А зэрэглэлд өрсөлдсөн багийн тамирчдаас Завхан аймгийн Даян дэвжээний багийн тамирчин аймгийн арслан Пүрвгард, Архангай аймгийн Бөхөөлөх дэвжээний багийн тамирчин аймгийн арслан Зоригтбаатар, Б зэрэглэлд өрсөлдсөн багийн тамирчдаас Баян-Хонгор аймгийн багийн тамирчин аймгийн начин Баяр сайхан, Эрдэнэт хотын багийн тамирчин Хишиг чулуунаар шалгарлаа. Спортын ертөнцид өрнсөн бусад үйл явдлын мэдээллийг үзэгч та бүхэн МНБ спорт цугаар хүлээн авч үзэх боломжтой. За та бүхэндээ Баасан гарагийн спортын мэдээг хүргэлээ. Баярлалаа уган баяраа. Одоо үзэгч та бүхэнд ойрын өдрүүдийн цагийн агаарын мэдээ танилцуулъя. Үлгийд шөндөө 11 хэм хүйтэн өдөртөө 2 хэм хүйтэн байна. Улаан гомд шөндөө 31 хэм өдөртөө 19 хэм хүйтэн. Ховдод шөндөө 23 өдөртөө 10 хэм хүйтэн байна. Алтайд шөндөө 16 өдөртөө 4 хэм хүйтэн. Улаастад шөндөө 22 өдөртөө 9 хэм хүйтэн. Тосон цэнгэл шөндөө 36 өдөртөө 23 хэм хүйтэн байна. Баян-Хонгор шөндөө 19 өдөртөө 5 хэм хүйтэн. Мөрөнд шөндөө 25 өдөртөө 13 хэм хүйтэн байна. Хатгалт шөндөө 24 хэм өдөртөө 12 хэм хүйтэн. Цэцэрлэгт шөндөө 16 өдөртөө 1 хэм хүйтэн. Хар хоринд шөндөө 17 өдөртөө 6 хэм хүйтэн байна. Арва хэр шөндөө 15 хэм хүйтэн өдөртөө 1 хэм хүйтэн. Болгонд шөндөө 25 хэм өдөртөө 9 хэм хүйтэн. Дархамд шөндөө 25 өдөртөө 13 хэм хүйтэн. Эрдэнэт шөндөө 16 өдөртөө 5 хэм хүйтэн. Чорт шөндөө 22 өдөртөө 9 хэм хүйтэн. Сүхбаатар шөндөө 24 өдөртөө 13 хэм хүйтэн байна. Зүүн хараа шөндөө 23 өдөртөө 12 хэм хүйтэн. Зүүн модод шөндөө 18 өдөртөө 8 хэм хүйтэн. Багнуурт шөндөө 30 хэм өдөртөө 15 хэм хүйтэн. Чингист шөндөө 30 хэм өдөртөө 14 хэм хүйтэн байна. Баруурт шөндөө 23, Зочоогоос нь шөндөө 25 өдөртөө 12 хэм хүйтэн. Мандалгойд шөндөө 21 хэм өдөртөө 5 хэм хүйтэн байна. Даланзадгад шөндөө 16 өдөртөө 2 хэм дулаан, Хамбогд шөндөө 12 хэм хүйтэн өдөртөө 2 хэм дулаан.
Сайн шундад шөнөдөө 19 хэмгүүтэн өдөртөө 7 хэмгүүтэн байна. Замын өдөр шөнөдөө 22 хэмгүүтэн өдөртөө 6 хэмгүүтэн. Нийслэлд Улаанбаатар хотноо шөнөдөө 22 хэмгүүтэн өдөртөө 10 хэмгүүтэн байна. Үзэгчдээ бид та бүхэнд цагийн урд мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийг хүргэлээ. Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн нийт хамт олон үзэгч та бүхэндээ эрхэм хүндэд иргэдэд зориулаад яг өнөөдрөөс эхлээд энэ цагаас эхлээд амны хаалтыг зүүж хэрэглэхийг бас уриалж байна. Анхаарлаа хандсан үзэгч та бүхэнд баярлалаа. Маргаашийн амралтыг ая тухтай сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа.